Нийслэл Улаанбаатар хотод 10,000 гаруй өрх эрчим хүчний их үүсвэрт холбогдоогүй. За мөн 6,800 гаруй нь ямар ч тог захилгаангүй нийслэл хотод ажиж амьдарч байна. Энэ асуудал өнөөдөр хотын шуурхаа дээр хөндөгдөж, хотын даргын зүгээс за дээрх айл өрхүүдийг яралтай тог захилгаанд холбох үүргийг холбогдох албаны хүмүүст нь өглөө. За нийслэлийн хэмжээнд эрчим хүчний их үүсвэрт холбогдоогүй 10,000 гаруй өрх байдаг байна. За үүнээс өнөөдрийн байдлаар 6,851 өрхт огт тог захилгаангүй амьдарч байна. За тог цахилгаангүй нийслэл хот гэж 21-р зуунд байхгүйг нийслэлийн засаг дарга тодтоход эдгээр өрхийн эрчим хүчний их үүсвэрт холбоход шаардлагатай төсөв санхүү төлөвлөлт төлөвлөгөөг за яаралтай боловсруулан ойрын хугацаанд танилцуулах үүргийг Улаанбаатар хотын ерөнхий менежерт үүрэг болголоо. За эрчим хүч болон дулаан хангамжийн хариуцж байгаа дарга нарт энэ 21-р зуунд гэрэл цахилгаангүй байна гэж одоо энэ дүүрц юм одоо хэдүүлээ хизээ болох юм бэ? 21-р зуун гарчод байгаа бол Улаанбаатар хотод одоо өнөөдөр 10,000 өрх. За түүнээс одоо бараг 6,851 өрх нь өнөөдөр гэрэл цахилгаан байхгүй. Энийг болио. Ийм утгагүй хот байж болохгүй. Тийм учраас энэ дээр яаралтай ямар арга хэмжээ авмаар байна? Ямар одоо санал байна? 1-р төсөв мөн үү? Та бол төсөвтэй холбоотой 2-3 санал хэлсэн. 48 бараг 49 тэрбум төгрөгийн санхүүжилт нэг байна. 2.8 тэрбум төгрөгийн санхүүжилт нэг байна. За төсөв, санхүү, төлөвлөл, төлөвлөгөө. Тэгээ ганц мөр даргатаа цаг орчих. Таагүй. Одоо бид нар гэр хорооллыг орон сууцчулна гэдэг яриад байгаа. Сүхбаатар дарга бид хотоголт дээр. Энэ дулаан хангамжийн асуудал чинь ер нь цаашдаа энэ орон сууцны хорооллууд өснө нэмэгдэхлээ дийлхүү дийлхгүй юу? Энэ дээр нэг тооцоо судалгаатай танилцуулгуудыг ганц мөр дарга, Сүхбаатар дарга, за Баяр Сайхан дарга, Дагдан дарга энэ хоорондоо уялдаатай одоо шийдвэрүүдээ гаргах юм. За мөн саяхан Баянгол дүүргийн нутаг дэвсгэрт 10-р хороолол дулааны шугам задарснаас болж айл өрхүүд талаалт дулаангүй болж нөхцөл байдал нь хүндэрсэн. За тиймээс дахин ийм асуудал гарахгүй байх тал дээр анхаарал хандуулж ажиллахыг хотын дарга албаны хүмүүст анхаарууллаа. За эдгээр өсөө эхэлж гадаа хасах 30 градусын хүйтэнтэй байгаа үед за иргэдийн дулаан хангамжийн асуудалд анхаарал хандуулж ажиллахыг хотын дарга албаны хүмүүст мөн үүрэг болголоо. Цаг хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. Өнөөдрийн цаг хөтөлбөрийн зочин